Оройн төргийн үзэгчтэй асуулт хариулт нэвтрүүлэг өнөөдрийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлэгт маань Монголын үндэсний худалдаа ажилтнуудын танхимын дэргэдэх бизнесийн маргааныг эвлэрүүлэн зуучлах төвийн эвлэрүүлэн зуучлагч Мөнх Гэрэл болон Чинбатнаар оролцож байна. Та бүхэнд оройн мэндийг хүргэе. За баярлалаа. Тэгэхээр бизнесийн маргааныг эвлэрүүлэн зуучлах төв гэж юу нэг ямар төв вэ? Энэ хизээнээс эхэлсэн талаар манай үзэгчдэд бас. Шүүхийн шинтгэлийн хүрээнд Монгол улс эвлэрүүлэн зуучлалын тухай хуулийг 2012 оны 5 сарын 22-нд батлаад 2013 оны 4 сарын 15-ны өдрөөс дааж мөрдсөн байна. Үүнтэй холбоотойгоор дүүргийн анхан шатны шүүхүүдийн дэргэд эвлэрүүлэн зуучлах төвүүд байгуулагдаад үйл ажиллагаа явуулаад эхэлсэн. Тус эвлэрүүлэн зуучлах тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8-д төрийн болон төрийн бус байгуулган үйл ажиллагааныхаа чиглэлийн дагуу эрх зүйн харилцаанаас үүссэн маргааныг шийдвэрлэх эвлэрүүлэн зуучлах төвийг байгуулж болно гэсний дагуу манай Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын дэргэдээ бизнесийн маргааныг эвлэрүүлэн зуучлах төвийг 2 дугаар сард байгуулад холбогдох 4 журмуудаа батлаад 5 дугаар сарын 1-ээс үйл ажиллагаагаа явуулаад эхэлсэн байгаа. Ер нь эвлэрүүлэн зуучлахын ач холбогдол гэж юу байх юм? Давуу тал нь зуучласнараа ер нь давуу тал гэж байгаа ах те. Тэгэхээр энэ талаар манай үзэгчдэд бас дэлгэрэнгүй мэдээлэл хүргээч гэж хүсэж байна. За. Тэгэхээр зэрэг одоо сая Начин бат хэллээ ярьлаа. Эвлэрүүлэн зуучлалын ач холбогдол бол одоо ач холбогдол энэ одоо цаг хугацааны хувьд одоо богино хугацаанд асуудлыг шийдвэрлэнэ. Одоо бизнес эрх зүйн маргааныг тийм ээ. Энэ одоо их чухал асуудал. Хоёрт нь одоо зардлын хувьд бага зардлаар бүтнэ. Одоо шүүхийн журмаар асуудлыг маргааныг шийдвэрлэхэд одоо зардал бол цаг хугацааныхаа одоо сонголтоор улам нэмэгдэж өсөж явдаг. Эвлэрүүлэн зуучлалт бол зардал бол хамаагүй бага байдаг. За мөн бол мэдээллийн нууцлалыг бол одоо чанд хадгалдаг. За энэ одоо үзэгчтэй хэлгээд бол шүүхийн журмаар асуудлыг шийдвэрлэхэд бол мэдээлэл бол үндсэндээ алдагддаг. Эвлэрүүлэн зуучлалт бол мэдээллийн нууцлал бол чанд хадгалагддаг. За тэгээд энэ маргааныг шийдвэрлэхэд бол уян хатан ийм зохицуултыг бол хийдэг тийм ээ. Бид нар хуулиар хориглоогүй одоо энэ аргуудыг хэрэгжилж тийм ээ. Ур чадвараараа бизнесийн маргааныг одоо уян хатан байдлаар зохицуулж болдог. Нэг талыг одоо барьна гэхгүй шүү дээ. Төвийг сэгсэн эвлэрүүлэн зуучлагч бол төвийг сэгсэн байрлал суурнаас хандаж хоёр талдаа одоо асуудлыг одоо шийддэг юм байна. За тэгэхээр одоо мөн хоёр талуудын одоо идэвхтэй оролцоо бол энд их өндөр ач холбогдолтой байдаг. Энэ бол одоо эвлэрүүлэн зуучлалын давуу тал нь болж байгаа тийм ээ. За ач холбогдлын хувьд та асуулаа. Ач холбогдлын хувьд бол одоо бизнесийн маргааныг үүсгэсэн талууд тий цаашдаа эвлэрүүлэн зуучлалаар орж асуудлыг шийдснээрээ цаашдын хамтын ажиллагаа улам одоо үргэлжлэн явах юм сайн талтай. Тий. Заавал маргалдсан улсууд бол хоорондоо маргалдааны асуудал шийдэхэд хоёр тишээс болоод тус тусынхаа бизнесийг өгөөд явахгүйгээр бизнесээ үргэлжлүүлээд явах хамтын ажиллагаагаа цаашдын хамтын ажиллагааг үргэлжлүүлэх юм одоо ач холбогдолтой. Мөн энэ бизнесийн маргаанаар асуудлыг шийдснээрээ одоо шүүхээр шийдвэрлэгддэг энэ одоо маргааныг одоо бид нараас хөнгөвчж өгч байгаа. Жишээлбэл одоо шүүхийн маргаанд одоо статистик мэдээлэлээс харж байхад нийслэлийн нэг шүүгч нь 300 гаруй одоо хэрэг одоо шийдвэрлэдэг жилдээ. Тэ? Тэгэхэд бизнесийн маргаанаар энэ одоо бас зохих хэмжээний хувийг бол одоо шийдэх юм боломжтой. Ийм ач холбогдолтой байна. Та сая хэлсэн шүү дээ. Цаг хугацааны хувьд болоод зардал болох юм нэг тийм ач холбогдол аваа талтай гэх тийм. Тэгэхээр ер нь бизнесийн маргааныг шийдвэрлэхэд цаг хугацааны хувьд ерөнхий хугацааны ямар хугацаанд нэт юм бол жишээлбэл шүүхээр явах очоод ингээл дав заалдны яа ингээл ерөнхий хугацаанд нэг шийдвэрлэх нэг тодорхой хугацаа байдаг шүү дээ. Тэгэхээр энэ хувьд ер нь одоо энд хугацааны хувьд ямар гэдэм бол тийм та сайхан асуулт асуулаа. Тэгэхээр зэрэг та бол бас мэдж байна шүүхийн журмаар асуудлыг шийдэхэд анхан шатны шүүх, дав заалдны шатны шүүх, хяналтын шатны шүүх гэдэг ингээд ер нь бол 2-3 жилдээ ингээд үргэлжлээд явдаг тийм ээ. За энэ цаг хугацаанууд ийм асуудлууд байдаг. За эвлэрүүлэн зуучлалын
тухайд бол сая манай Жинбат ярьлаа. Монгол улсын хууль эвдрүүлэлтийн зуучлалын тухай хууль шүү дээ 12 онд батлагдсан. Энэ хууль 13 оны 4 сарын 15-наас эхлэн мөрдөж ирсэн. Бид нэр энэ хуулийнхаа хүрээнд бол асуудлыг одоо хийдэж. За эвлэрэн зуучлалын цаг хугацааны хувьд бол эвлэрүүлэн зуучлалын тухай Монгол улсын хуулийн 20 нэгд зааснаар 30 хоногийн дотор шийднэ. 30 хоногтой багтааж шийднэ. Хэрвээ талууд хүсэлт гаргаад сонгох юм хүсэлт гаргах юм бол дахин 30 хоногийг одоо нэмж сонгож болно гэсэн хуулийн заалтанд байгаа. Тэр хуулийнхаа хүрээнд бид асуудал шийднэ. Тэгэхээр шүүх арбитр болон эвдрүүлэн зуучлах төвийн одоо эвдрүүлэн зуучлалын ялгаа гэж юу байх вэ? Адилхан бас ингээ хэрэг маргаан шийдвэрлэдэг байгууллага байна шүү дээ. Бүгдээр л хэрэг маргаан нэг шийдвэрлэж байгаа л да. За би эхний жишээн дээр шүүхийн хувьд яриа л да. За шүүх дөрөв мөнх хэрэг маань ах маань хэллээ. Шүүх шатны дамжлагаар явдаг. Тэрнээс гадна шүүх хэрэг маргаан шийдвэрлүүлэхэд шүүгчийг шүүхээс томилдог. Хэрэг маргаан шийдвэрлэх шүүгчийг. Арбитрт болохоор арбитрч бас сонгодог боловч арбитрч шүүгч нар маань хэрэг маргааныг шийдвэрлэдэг. Эвдрүүлэн зуучлалын хувьд болохоор эвдрүүлэн зуучлалын одоо өргөдөгч тал бол өргөл гаргагч талууд маань өөрсдөө шийдэлтэд хүрдэг байгаа. Шийдвэрийг өөрсдөө гаргадаг гэсэн. Гол ялгаа нь юм байна. Тэгэхээр эвдрүүлэн зуучлах төвийн ер нь онцлог нь ямар онцлогтой төв бидийн талаар бас манай үзэгчдэд дэлгэрэнгүй тийм тайлбарыг хэлээч гэж хүсэж байна. Монгол улсын одоо эвлэрүүлэн зуучлалын тухай хуулийн дагуу шүүхийн ерөнхий зөвлөлийн дэргэд эвлэрүүлэн зуучлах зөвлөл гэж байгуулсан. За мөн энэ зөвлөл бол одоо иргэний эрх зүй маргаан, хөдөлмөрийн ганцаарчилсан маргаан, гэр бүлийн маргааны асуудлыг шийдвэрлэдэг тийм ээ. За энэс гадна манай Монголын үндэсний худалдаа хажуулагчдын танхимын захиалгаар Европын цэргийн босголтын банкны одоо санхүүжилтээр Английн Сидер гэдэг одоо эвдрүүлэн зуучлалын ийм төвийн одоо сургалт ийм зохион байгуулалтаар манайд одоо сонгол шалгуур эвдрүүлэн зуучлагчийн сонгол шалгуулалтыг хийж сургалтанд хамруулж олон улсад эвдрүүлэн зуучлалын үйл ажиллагаа явуулах эрхийн одоо эрх олгосон одоо ийм 16 ийм одоо эвлэрэн зуучлагчтай их авсан. Тэгээ энэ 16 зуучлагчийг одоо Монголын үндэсний худалдаа ажилтны танхимдаар эвлэрэн зуучлалын үндэсний төв гэж байгуулад энэ 16 хүн өнөөдөр албан ёсны үйл ажиллагаа явуулах эрхийн бичгээ аваад үйл ажиллагаа явуулаад эхлээд байгаамаа. Тэгэхээр одоо энэ 16 хүн биш үү те? Энэ ямар шалгуураар гэдгийг ер нь хэн эвдрүүлэн зуучлагчаар ажиллах боломжтой юм тал дээр. За эвдрүүлэн зуучлагчаар бол ийм хүмүүс альж болно. Дээд боловсралтай, гурван шаардлага дээд боловсралтай, ял шийтгэлгүй болон эвдрүүлэн зуучлалын эрхийн гэрчилгээ сургалтын дарамттай гэрчлэгийг авсан хүмүүс суух хэрэгтэй байна. Одоо манай төвийн хувьд гэхэд анх энэ шүүхийн ерөнхий зөвлөлийн дэргэд эвдрүүлэн зуучлагчдын зөвлөл дээр очиж шалгалтаа өгөөд нийт 30 хүн шалгалтаа өгөөд 16 хүн нь тэнцээд Монгол улсад эвдрүүлэн зуучлах үйл ажиллагаа явуулах эрхийн гэрчлэгийг бол авсан байна. Тус дөрвөн мөнх гэрэл эвдрүүлэн зуучлагч маань хэллээ. Тус шалгарсан 16 хүн маань танхимын захиалгаар Европын цэргийн босгол хөгжлийн банкны дэмжлэгтэй мөн олон улсын эрх зүйн хөгжлийн агентлаг дэмжлэгтэйгээр энэ Сидер буюу үр дүнтэй маргаан шийдвэрлэх төвийн мэрэгчсэн багш нарын үйлдвэрлэлээр онол практикийг хослуулан вакуумжуулсан сургалтанд хамрагдаад шалгалтаа өгөөд үүнээс 14 хүн тэнцээд одоо нийт 16 эвдрүүлэн зуучлагч 14 нь олон улсын эрхтэй гэсэн үг. Нийтдээ Монгол улсын хэмжээнд бол 16 эвдрүүлэн зуучлалт хийх боломжтой. Ийм 16 эвдрүүлэн зуучлагч үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгэхээр одоо олон улсын маргаан гарлаа гэхэд эвдрүүлэн зуучлагчд маань энэ төвөөр дамжуулаад зуучлууллаа гэхэд эдний шийдвэр нь олон улстай хүлээн зөвшөөрөгдөх үү? Тий. Одоо энэ Лондон төвтэй энэ Сидер буюу үр дүнтэй маргаан шийдвэрлэх төв нь олон улсад маш олон салбартай хүлээн зөвшөөрөгдөж гисэн. Тэгэхээр бид тэдний одоо жишээлбэл Сидер гэдэг энэ байгууллага дээр маргаан гарлаа гэдэг манай төвийн 14 эвдрүүлэн зуучлагч маань Сидерийн хэрэг маргаанд жороод хэрэг маргаанд шийдвэрлэх боломжтой болно. Дээрээс нь
бизнесийн маргааны эвлэрүүлэн зуршил төвийн гадны оролцогчтой. Магадгүй хоёр тал нь хоёулаа гадаадын оролцогчтой манайч оролцоо яваад талуудыг шийдэл төрүүлж чадах юм бол энэ одоо шийдвэр үүсгэж журмаараа бэлэгдээд явах бүрэн боломжтой гэсэн. Одоо бизнесийн маргааныг эвлэрүүлэн зуршлах төвийн бүрэлдэхүүний онцлог нь юу гэдэг юм бол жишээлбэл арбитр дээр хүмүүс чинь хэрэг шийдвэрлэх арбитрчээ сонгодог шүү дээ. Одоо ур чадвар, мэрэгчлээс нь шалтгаалаа тий. Тэгэхээр энэ төвийн одоо бүрэлдэхүүний онцлог нь яг ямар байх вэ? За манай төвийн онцлог болохоор түрүүн одоо манай Чинбат ярьлаа. Манайд бол одоо шалгуур нь болохоор дээр боловсралтай гэж байгаа. Тийм ээ. Яа шийтгэл эдлээгүй. Тэгээд ийм одоо шалгуураар л авдаг. Энэ төрөл бүрийн мэрэгжлийн одоо ийм хүмүүс байна. Тийм ээ. Мэргэжил боловсралтай, ажлын дадлага туршлагатай ийм хүмүүс одоо манай энэ 16 эвлэрлэн зуршлагч нарт бол одоо байна. Дээр нь нэг зүйл нэмээд хэлэхэд түрүүн салбар өөрийн мэрэгчлэг л энийг бас тодтогоод хэлээ л да. Одоо жишээлбэл мөнх гэрэл эвлэрлэн зуршлагч маань болохоор одоо геолог уул уурхайн хүн байгаа. Өшөө цааш нь хэлэхэд бол одоо бизнесийн төлөөллөөс олон жил компаниудад явсан хүн байна. Дээрээс нь эдийн засгч хүн байна. Барилгын инженер хүн байна. Магадгүй талууд нэг маргаан дээр эвлэрүүлэн зуршил хийгээд ороод ирэхэд уул уурхайн асуудалтай маргасан байж болно тийм ээ. Тэгэхэд мөнх гэрэл эвлэрүүлэн зуршлагч маань бол яг тухайн салбарын тогоон дотор нь олон жил ажилласан талуудын одоо жаргал зовлон одоо бүгдийг нь сайн ойлгох, ажлын нөхцөл байдлыг ойлгох үүднээс эвлэрүүлэн зуршлаг үйл ажиллагааг эрхлэхэд, явуулахад, зуучлал хийхэд одоо нааштай тийм ээ талуудад дэмжлэг тусалцаа үзүүлээд нааштай шийдэл төрөхтөн тусдаг хүн болоод явах бүрэн боломжтой иймэрхүү талууд байгаа. Тэгэхээр одоо ер нь ямар нэгэн маргаан гарлаа. Жишээлбэл би танай төвд хандах боломжтой. Ер нь хэн хандах боломжтой вэ энэ төвд? За тэгэхээр манай Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын дээр олгогдсон эвлэрэн зуршлын үндэсний төвд танхимын гишүүн болон гишүүн бус тийм ээ байгуулах хуучин иргэд ард иргэд хэн ч хандаж одоо бол энэ бол нээлттэй. Одоо энэ дэлгэндос хэлэхэд манай үндэсний худалдаа үйлдвэрийн танхимын дээр олгогдсон эвлэрэн зуршлын үндэсний төвд өнөөдөр 9 сарын 10 энэ оны 9 сарын 15 хүртэл одоо үн төлбөргүй одоо зөвлөгөөх маргааны шийдвэрлэх энэ ажиллагаа бол эхэлсэн байж байгаа. Тэгэхээр бас нэг зүйлийг асуухад альва нэг шүүгч өнөө арбитрч өнөө нэхэмжлэл өргөдөл гаргадаг шүү дээ. Тэгэхээр эвлэрүүлэн зуршлах төвд ер нь хэрхэн өргөдөл гаргах хэвээр энэ талаар бас манай үзэгчдэд тайлбар хэлээч гэж бодож байна. За эвлэрүүлэн зуршлах төвд бол хэн ч хандах боломжтой гэх төрлийн иргэний эрх зүйн маргаанаар бол хандах боломжтой. Дээрээс нь хэлэхэд эвлэрүүлэн зуршил маань өөрөө маш уян хатан. Хуулийн ямарваа нэгэн хатуу шаардлагатай нэхэмжлийн бүрдүүлүүрээ тийм үү нотлох баримт шаарддаггүй. Одоо магадгүй талууд гэрээгээр эвлэрүүлэн зуршил ашиглахаар тохиролцоогүй байсан ч гэсэн талууд хоорондоо тохиролцоод эвлэрүүлэн зуршил хандах боломжтой. Магадгүй нэг тал нь хүсэлтээ гаргаад ирэхэд эвлэрүүлэн зуршил хандах боломжтой. Тэгэхээр манай дээр өргөдлийг хүлээн аваад одоо өргөдөгч тал буюу хариуцагч талд хөргүүлээд хариуцагч өргөдөгч тал ажиллагаанд оролцоод явах юм бол эвлэрүүлэн зуршлыг хийгээд явах бүрэн боломжтой байна. Тэгэхээр зардал хураамжийн тухайд ямар ах вэ? За зардлын хувьд бол түрүүнээс маш бага. Маш бага. Зардлын хувьд бол одоо ингээд хэлэхэд 10 дугаар сарыг дуустал байгаа тийм. Энэ эвлэрүүлэн зуршлал болон зөвлөгөө үйлчилгээгээ үн төлбөргүй хүргэж байгаа. Үүнээс гадна одоо ингээд яг шатлалтайгаар мөнгөн дүнгийн би одоо ерөнхийдөө хэлээд өгчээ. Нэгээс 10 сая төгрөгийн хоорондох маргааныг хураамжид 100 мянган төгрөгийн хураамжтай. 10 саяас 100 сая төгрөгийн хооронд 250 мянган төгрөгийн хураамжтай. 100 саяас дээш үнэтэй маргаанд 500 мянган төгрөгийн хураамжтай. Дээр нь магадгүй одоо нэмэлт зардал гарч болох юм. Жишээлбэл эвлэрүүлэн зуршлах үйл ажиллагаа явуулж байгаа одоо худалдаа аж үйлдвэрийн танхим дээр эвлэрүүлэн зуршлын одоо уулзалтууд ганцаарчсан бол хамтарсан уулзалтуудыг хийхгүйгээр талууд төсвөл өөр жишээлбэл тухтай одоо илүү тухтай илүү боломжтой орчинд хий гэх юм бол магадгүй зочд буудал болон хурлын өөр заалнуудын түрээсийн иймэрхүү төлбөрүүд л нэмэлтээр гарна гэсэн үг. Та түрүүн бас нэвтрүүлгийн ихэнд нууцлалын талаар ярьжсэн. Тэр нууцлалыг бол маш сайн чанд байрамталдаг гэдэг. Тэгэхээр энэ нууцлалын талаар бас манай үзэгчдэд дэлгэрэнгүй тайлбарлах уу? За тэгэхээр энэ бизнесийн маргааны эвлэрүүлэн зуршлахад талуудаас одоо
гаргасан одоо мэдээллүүдийг бол төвөөс ихсэн эвлэрүүлэн зуучлагч мэдээллийг одоо чанд нууцлах юм үүрэгтэй. Энэ талуудаас гаргасан энэ мэдээллийг одоо хэрвээ асуудал одоо бизнесийн маргааны асуудал шийдэгдсэний дараа энэ нууцлал бас хэвээрээ хадгалагдана. Талуудтай бизнесийн маргааныг шийдвэрлэх энэ одоо шийдвэрлсэн ажиллагааны дараач байсан энэ мэдээллүүд дараад нь шүүхийн одоо асуудалд дахин хөндөгд тавьж ирэхэд нотлох баримтанд бол одоо хэрэглэгдэхгүй. Тийм учраас одоо энэ нууцлал бол одоо нууцлалтай өндөр хэмжээнд байдаг юм аа. Тэгэхээр энэ төв маань бас саяхан шинээр байгуулагдсан юм байна тий. Тэгэхээр танай төвөөр үйлчлүүлсэн эвлэрээд та бүхнээр зуучлуулаад эвлэрсэн тийм байгууллага болон хувь хүмүүс юу н байгаа юу? За яг 5 сарын 1-ээс бид нэр одоо сурталчилгаа болон бус ажлуудыг аль биесээр эхлэе явж байгаа. Энэ хугацаанд бол маш олон иргэд болон бизнес эрхлэгчид манай түнд хандаад за энэ талаар судлаад одоогоор бол яг нийт 3 өргөдлийг бол хүлээж авсан байна. Ажиллагаа явагдаж байгаа. Хараахан шийдвэрлэгдэж байгаа. Ер нь талууд одоо эвлэрэх боломжгүй гэсэн тохиолдолд одоо хэрхэн хаана хандах вэ? Яах ёстой вэ? Талууд эвлэрэлт хүрэхгүй боломжгүй тохиолдолд бол одоо эвлэрүүлэн зуучлалын ажиллагааг дуусгах болгох хэд хэдэн үндэслэл байдаг. Тэн дээр болохоор юу гэвэл аль нэг тал нь эвлэрүүлэн зуучлалд оролцоогүй. Эсвэл эвлэрүүлэн зуучлалын хугацаа дууссан дахин сунгах боломжгүй. Дээрээс нь талуудтай ганцаардсан болов хамтарсан уулзалтыг удаа дараа хийсэн боловч үр дүнд хүрэхгүй нь ойлгомжтой болсон тохиолдолд эвлэрүүлэн зуучлалын ажиллагааг дуусгах болгоно. Дээрээс нь эвлэрүүлэн зуучлагчийг татгалцсан тохиолдолд эвлэрүүлэн зуучлалын ажиллагаа дуусгах болдог. Үүний дараагаар талуудын арбитр болон шүүхэд хандах эрх нээлттэй. Гэхдээ бас дээрээс нь эвлэрүүлэн зуучтай хандах эрх нь үргэлж нээлттэй байж байгаа байна. Тэгэхээр асуулт хариулт нэвтрүүлгийн маань хугацаас энэ төврөд өндөрлөж байна. Магадгүй нэвтрүүлгийн төгсгөлд та миний асуугаагүй болон та бүхний одоо хэлхийг хүсэж байсан зүйл байвал энэ сүүлийн хормыг та бүхэнд үлдээе. За. Одоо бизнес эрхлэгчтэй хэлэхэд одоо манай танхимын дэргэдэх эвлэрүүлэн зуучлалт төв маань 10 дугаар сарын 31 хүртэл эвлэрүүлэн зуучлалын үн төлбөрөөр өргөж байгаа. Дээрээс нь эвлэрүүлэн зуучлалын үр шимийг давуу талыг хүртээд ирэхээр одоо цаашдын бизнесийн хамтын ажиллагаа удаан хугацаанд оршин тогтно гэдгийг маш ойлгох хэрэгтэй. Хамгийн сүүлд нь хэлэхэд талууд өөрсдийнхөө сайн дурын үндсэн дээр эвлэрүүлэн зуучлалт ханддаг. Гэхдээ шийдвэрийг хэн гаргадаг гэвэл зуучлагч гаргадаг. Талууд манай өөрсдөө гаргадаг нь маш хамгийн том давуу тал гэдгийг ойлгох хэрэгтэй. Манай төвд хандаарай гэж хэлмээр. Таны хувьд? За тэгэхээр ер нь манай бизнес эрхлэгчид болон одоо ард иргэд бол одоо бизнесийн маргааны эвлэрүүлэн зуучлахын ажиллагааг бас мэдэж эхэлж байна. Одоо манай шинэ тутам байгуулагдаж байгаа тийм ээ. За Азад болохоор Японд энэ одоо эвлэрүүлэн зуучлах үйл ажиллагаа явагдаад одоо 100 гаруй жилийн түүх одоо байна. За Европт бол одоо 20 хэдэн жил, 30-аад жил байна тийм ээ. Тэгэхээр өнөөдөр бол одоо манай Монгол улсад энэ эвлэрүүлэн зуучлах үйл ажиллагаа төрөөс дэмжиж тийм ээ. Манай худалдаа үйлдвэрийн танхимаас бас дэмжиж ингэж явуулж байгаад бол бид бол их баяртай байгаа. Тэгэхээр энийг одоо бас манай ард иргэд бас сайн ойлгох хэрэгтэй. Эвлэрүүлэн зуучлал гэж одоо жоохон юу юм бэ гэвэл за танд болон танаа гэр бүл танаа одоо ажилд одоо тохиолдсон одоо маргааныг шүүхийн бус аргаар тийм ээ эргэцэн одоо үндэслэл өгье. Эвлэрүүлэн зуучлалын дэмжлэгтэйгээр гол нь дэмжлэгтэйгээр шүү дээ. Тэгээд маргалдагч талууд энэ хоорондын одоо идэвхтэй оролцооны үндсэн дээр энийг эвлэрүүлэн зуучлалт үр дүнд хүргэдэг. Заавал маргаан маргаан дуусны дараа хоёр тишээгээ салж би энийг харахгүй байх юм одоо шаардлага байхгүй тийм ээ. Цаашдаа маргаан шийдэгдсэн эвлэрүүлэн зуучлалаараа шийдсэн дараа хамтын ажиллагаа цаашд үргэлжлүүлэх юм боломжтой. Энийг л одоо үзэгчдтэй хандаж хэлмээр байна. За баярлалаа. Тэгэхээр бидний урилгыг хүлээн авч манай үзэгчид маань маш хэрэгтэй мэдээлэл хүргэсэн та бүхэнд баярлалаа. Бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Асуулт хариулт нэвтрүүлэг энэ түрээд өндөрлөж байна.